Одмондөр суугаас та бүхний хамрыг ирмэдчилж байна. Бидний арын шин нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр үгсний дараа хайчих вэ гэдэг сэдвээр ярилцгаулна. Нэвтрүүлэг NTV Одмондөр радио 83.3 107 гэсэн хост төлгөөнөөр та бүхэндээ хүрдэгэ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар эко үйлдэлийг ногоон оноо байгаль төрийн бас байгууллага хамтран ажиллаж байна. За студид хөтлөгч Зандаа урнаа нар ажиллаж байна. Өдрийн мэндэрэг. За өдрийн мэнд. За үхлийн дараа хайчих вэ те. Үхлээс зүхтах нь өөрөө хүний рефлекс. Халдвар төвчин шиг л тийм аюулын төхөө хангинуулдаг. Ингээ асаачдаг энэ толгой дотор. Гэхдээ энэ үндэстэн болгоны энэ соёл болгон үхлийг гэхдээ өөрөөр шаарддаг тийм үү? За эндээс тэнгууд оршуулгын зан үйл гэж гарч ирнэ. Оршуулгын зан үйл тэгэхээр юу гэхээр энэ нөгөө айдас, ой гашуг журамлах механизм юм. Өөрөөр хэлбэл нөгөө оймор самуурсан тэр мэдрэмжийг эргэн тойрны нөгөө хүмүүс ч оймор сандарсан байж төгөрхий. Энэ мэдрэмжийг эмх цэгцтэй үйлдэл болгож хуургадаг тэр л механизм оршуул бол. Монголчууд болохоор буддын шашинтай болсноор оршуулгын зан үйлийг алтан сав нээх гэдэг зан үйлээр хөтэлдэг болсон. Алтан сав нээх гэдэг. Алтан хайрцаг өдрөгдөг. Тэ. Амьд үлдсэн хүмүүсийн тэр сэтгэл зүй, тэр зохион байгуулалттай ч гэсэн холбоотой. Монголын буддын шашинтнууд яасан гэхээр сүмб хамб иш балжрын журамсан оршуулах зан үйлийг баримталдаг. Түүний ингэж амьд үгсэн алинд нөө туслан үйлдэх үхэгсдийн зурхай алтан сав сэлтийг салц 5 үхээрийг танин барих тэргүүднийг нэгэн зүгт хүснэгтлэн зохиох уу гэд одоо ийм урт гарчигтай байна шүү дээ. Ахад хэлээ. Амьд үгсэн алинд нөө туслан үйлдэх үхэгсдийн зурхай алтан сав сэлт 5 үхээрийг танин барих тэргүүднийг нэгэн зүгт хүснэгтлэн зохиох үг монголчууд зүгээр товчлоод алтан сав гэж нэрлэсэн. За системчилж байгаа. Тэрнээс нэг алтан савыг нээгээд байгаа гэсэл юм чинь бүр ингэ ийм том агуу гарчигтай байхгүй болно. За алтан сав нээхдээ эн чинь тэгээ цаашаа журмлж шүү дээ. Эн чинь нөгөө бид нэр шашны зам үйл ярьж байгаа учраас. Алтан сав нээхдээ тайлыгаа чи нөгөө төрсөн жил нас барсан бэлгийн тооллын өдөр, нас барсан жил, нас барсан цаг, нас барсан жилийн судал, нас барсан гариг 27 одны аль тохиосон тэ тэгээ тайлыгаа чи минг гэх одоо энэ 8 үзүүлдэг үндслэн оршуулах зан үйлийг тодорхой тогтоож байна. Тайлыгаа чин хойд төрөл сайн заяаны төлөө үлдгэсэд нөгөө ерөөл тавьж, буян хийвэл өөдлөксөд болон үлдгэсний хин хинд нь үлзийтэй гэж одоо энд үзнэ. Бид сайн мэдэн дээ нэг юм тий. Талигаа чин хойноос нөгөө майнын ерөөл, оройн ерөөл, зуурдын төрлийн айлтгал зэрэг ном уншуулгаас гадна одоо сүр сан тавих, сац суурга бүтээх, тарин тоолох гэх мэт зан үйлийг бас гүйцэтгүүлдэг. Энэ сударт талигаа чин цогцыг анх ямар жилдээ хүн хөнтөхөөс өгсүүлээд бүх зан үйлийг яг маш нарийн өгүүлдэг. Өнөөдрийн зан заншил өчигдөр шин тутам ингээд дэлгэрсэн байдгийг үлгэрээр монголчуудын оршуулгын ёс цагийн ирэхээр байнга шинжлэгдэн баяцаар аваад одоо өнөө хүрсэн тийм үү. За тэгэхээр энэ болтол юу болов? За бүр хүннүгийн түүхээс эхлэх юм бол манай Мартхан багш археологийн нууцуд ч юм уу тэр нэвтрүүлэг үзэхэд илүү ойлгомжтой. Тэгэхээр бүр найшилж. Дандаа оршуулга. Тийм, дандаа оршуулга бунхан ярьдаг учраас. За тэгэхээр хөдөөлүүлэх гэж ойлголтоо. Тийм. Юу гэсэн юм бол тийм. Яг үл эн чинь хотжоогүй байхад шарилыг ил тавьдаг байсан сүгэлдэл нэр томьёо. Хөдөө. Хот одоо хэрэг хотод л оршуулдаг байсан бол хөдөөлүүлэх биш хотжуулах гэж нэрлэн шүү дээ. Хотлуулах ч юм уу те. Тэгэхээр хөдөөлүүлэх. Гэхдээ игэл ардад игэл хүнд чулуу дэрлэх хувь оногдсон байна. Энэ нэг талаар нөгөө нүүдлийн ахуйтайгаа зохицуулсан тийм оршуулга. Харин одоо хот суурин газар буюу хүрээ үүсэн байгуулснаас хойш хот сууринтай энэ ёс нь таархай болчихж байгаа. Зүгээр нэг чулуу дэрлүүлээд хөдөөлүүлэх ёс чинь. Ил тавина гэсэн үг юм. Тийм шүү дээ. Энэ чинь зүгээр чулуу дэрлэлнэ гэдэг чинь чулуу дэрлүүлэл орхин шүү дээ. Тэгэхээр чи хот суурин газарт энэ ёс чинь таарахгүй. Тийм шүү дээ. Хүн хайн шүү дээ. Тий. Бүр тухайн үед хүрээнд ирсэн Европынхан нөө жуулчид ч юм уу энд бизнес хийжсэн хүмүүс монголчууд талигаачаа хүндэтгэж үздэггүй гэж бичсэн байдаг шүү дээ. Энэ нөгөө талигаачаа хүндэтгэхгүй гэж үздэг. Гэтэл энэ чинь манай ёс байгаад байдаг. Монголчуудын харал уул нь чинь байгальд нь буцааж тавих ойлголт байхгүй. Байгаль ихээс өөрөө урган гарсан. Бид байгалийн салшгүй нэгсэг. Тэгэхээр байгальдаа шингэх ёстой гэдэг амар том философи яваад байдаг. Гэтэл европчуудын энэ хараар энэ одоо тий талигаачаа хүндэтгэж үздэггүй гэж бичээд байдаг. Хил зүгээрээ хүртэл
монголчууд цээрлдэг. Үхэх буюу нас барахыг нөгцсөн, бурхан болсон одоо тий бид нар хэдэн 10 янзаар хэлдэг шүү тэр нь тий. Тийм шүү. Тэгэхээр ёс хэл хоёр бол хамт явдаг зүйл шүү дээ. За энд тэгэхээр хоёр тайлбар гарч ирж байгаа. Нэгд нь нүүдэлчний хувьд болохоор одоо нэг газарт ингэж хадгалагдаж үлдэх хүсэл баг. Одоо хадгалж гэдэг нь кавичкэн ч одоо ингээд нэг авсан ч юм уу хийгээд ингээд хадгалагдаад байгаад бууханд ч юм уу тий. Тэгснээс зүгээр чулууд ирлээд байгалийн нэг хэсэг болох нь тий ингээд тэгээд задарч үгүй болох нь чухал болохоос хадгалагдаад ингээд байгаад байх бол сонирхол байхгүй нүүдэлчтэй байд. Хоёрт оршуулга нь ил тавих хэлбэр давмгай байсан учраас археологийн улмуур нь тэр булш шиг үлдэхгүй. За тэгээд мөн эн чинь бас язгууртан их хаатын одоо онгон нууцсан уламжлал төрийн нууцын дэгч мөдөж байсан байж таараа тий эрдээрээд. Нууц бол хамгаалт гэсэн үг. Хүн ер нь юмыг шүтгэрэл сүйтгэхэд эхэлдэг. Гэсэн. Нууцлж байж ариун хэвэр үлдээдэг гэсэн тийм сэтгэлгээтэй. Тэгэхээр энэ сэтгэлгээгээр Чингисийн онгоныг одоо эртнээсээ нээдэггүй ч гэж магадгүй. Хэрвээ зүгээр байдгийг мэддэг байж одоо бид нар хаана байхыг ч мэдэхгүй эсвэл мэдчих ч магадгүй маа төрцөг нууцаар. Гэтэ ингээд нээдэггүй ч магадгүй. Нууцлж байж нөгөө ариун хэвэр үлдэнэ. Тэ? За түүхэн тэмдэглэл үйлснээр 1578 онд одоо хэдүүлээ бүр 500 жилийн өмнөх рүү очив. Алтан хаан гэдэг байгаа. Алтан хааныг шарын шашны ёсоор оршуулсан байна. 3 дугаар Далай ламын чинь Алтан хаан Далай лам гэдэг цол өгөө Далай лам гэдэг болсон шүү дээ. Тэр нь Далай лам гэдэг цол байгаагүй. Энд чинь манай Алтан уургийн те том одоо язгууртан буюу Алтан хаан чинь өөрөө нэг төвдөд очиод нэг ламд Далай гэдэг цол өгөөд тэгээ тэрнээс Далай лам гэдэг л болсон байхгүй. За. Тэгсэн Алтан хаан чинь Монгол шарын шашныг дэлгэрүүлсэн үе. Автайсан хайднар гэдэг. Тэгэхээр Алтан хаан өөд болоход 3 дугаар Далай лам өөрийн биеэр ёсыг гүйцэтгүүлсэн баг. Энэ оршуулгын эслэг. Ингэхдээ хүчээр хилэнцдгийг хүчээр бурхан болгох хэмээх тийм увцаар шарилыг нь хайлуулан чандарсан гэнэ л дээ. Одоо өөрсдийнх нь тэр увцаар л гэж яриа штэ. Үүлийн нэрээс нь ингээд хөөх юм бол амьд ахуйда бурхан шашин төдийлөн нүгөө сүсгэлээгүй ханыг зан үүлээр бурхан болгосон гэсэн үг юм. Тэгэхээр бид нөгөө бурхан болгооч гэж нэрлэдэг бас нь эндээс эхэлж байгаа. Хүчээр хилэнцдгийг хүчээр бурхан болгох гэж байна штэ. Энэ бол зан үүлээр хүнийг өөр статус шилжүүлж байгаа. Эндээс талигач бурхан боллоо гэж цээрэлдэг хэллэг монголчуудын донд үүссэн байх маш тийм магадaltaй. Үүнээс хойш тэгэнгүүт язгууртан хутагт хувилгаад мөн эсвэл хөрөнгө чинээтэй нэг чандарлаад цац сувраг бүтээх эсвэл ариун догшин газар оронд залах явдлыг түүхсэн. Тэр бурхан болох гэдэг шүү дээ. Мөнгөгүй юм бол бурхан болохгүй шүү дээ. Тийм байна. Тэ чулуулд ирлээ шүү дээ. Эртнээсээ харамсалтай. Тэ. Ингээ шарын шашинтай болоод чандарлах, сувраг бүтээх зэрэг төгсөн гэж одоо ойлгож байна. Энэ мэдээж хөрөнгө чинээ язгууртан тэр статустай холбоотой чандар, сувраг, дагшин газар залах гэдэг нь маш их мөнгө шаардна. Одоо чинь гандан тэгшлийн хэд түүхэндээ жавзан там хутагтнаар буюу одоо богд гингэнтнүүдийн шарилын сүмтэй байсан бүр. Одоо л маань 10 дугаар богдтой тийм үү? Балчирж яалаа. Тэгэхээр өмнө нь 9 богд байсан. Тэгэхээр манай гандан чинь яг тэдний шарилын сүм нь өтгсөн. Гэтэ бүгдийнх нь биш л те түүхэн баримтаас харах юм бол 1841 онд болохоор 5 дугаар богдын шарилын сүм байсан. Одоо Шарилан байдаг гэсэн үг. Шарилын сүмийг нь босгосон гэсэн үг. Тий шарилан байдаг бүр. Ингээд одоо том лам нэмчин ингээд өөрийнх нь те бурхан болж штэ ингээд нэг чулууд ирлэхээс арай дээд зэрэглэл оршуулгал үлдээд штэ. 1869 онд болохоор 7 дугаар богдын шарилын сүм ганд нь босгосон. 1925 онд бүр 8 дугаар богдын те богд хааны бүр шарилын сүм гэх мэтээр барьж байсан байх нь штэ. Зарим их сурвалжт болохоор бүр 5 дугаар богд болон 7 дугаар богдын шарилын сүмүүд байсан бүр тодорхой гэж дурддаг. Зарим газар бүр 5 дугаар богд, 7 дугаар богд хоёрыг онцлоо, заримд нь бүр 8 дугаар богдыг нэмж дурдсан гэд одоо байхгүй болохоор бид нар нэг ингээд дандаа баримтал тий нэг түүхэнд үлдсэн хитгэн сурвалжийг харьцуулаад байна л да. Энэ 9 дугаар богдын чандрыг залах ёслол бол болж исэн. Чандар, сувраг, дагшин газар залах нь тэгэхээр их мөнгө нөгөө шаарддаг гэсэн шүү дээ. Тиймээс ард олонд болохоор чулууд ирлэх ёс нь үлдчихэж байгаа. Харин дээд сүдд болохоор чандар,
сувраг бүтээж ирсэн одоо энэ шинэ уламжлал нь ингээд бий болж. Ангийн ялгаа гэж. Ангийн ялгаатай. Тэг хүн үхсний дараа хайчих гэхээр нэг бол чулуу руу нэг бол сувраг руу явах нь шүү дээ. Ямар харамсалтай юм бэ? Хүүхэд хүртэл ялгарчаар тий. Ер нь бол нэг бас нэг ёсондоо. За ингэсээр байгаад ардын өвсгөл яла тий. Одоо маах чи нэг сайхан улаан большевик ус болж байгаа шүү дээ. За Сүхбаатарын шарилыг оршуулсан, бунхалсан, чандарсан бүх үйл явдал Монголд оршуулгын ямар зан үйл нэвтэрч ирснийг харуулах гоё жишээ болт. 1923 оны 2 дугаар сарын 20-нд одоо бий барж байгаа шүү дээ маа тий Сүхбаатар Женжин. Тэгэхээр Сүхбаатарын оршуулгын тухай мэдээ 13 хоногийн дараа хураангуй сэтгүүлгээд тэр одоо хэвлэлийн дугаар 69-өөс 70 дугаарт хэвлэгддэг. 13 хоногийн дараа. Зарим сурвалжийн мэдээгээр залуу жанждыг эхлээд Монгол заншлаар хөдөөлүүлсэн ба. Гэвч нөгөө чулуул ирлүүлсэн байх нь шүү дээ бараг л. Гэтэл удалгүй Европ маягаар ялангуяа бүр большевикесаар газарт болсон баг. Буцаагаад. Тэ. Хоёр онооны зөрүүг нь харах юм бол эхлээд ил тавьсан гэдэг мэдээлэл нь үнний хувьтай ч магадгүй. Харин хураангуй сэтгүүлийн мэдээ болохоор тэр оршуулгыг большевикгүй зохион байгуулсныг шууд гэрчилтэй. Ёслолд ингэсэн ба. Одоо тэр бид нар бүр 23 оны энэ нөгөө сэтгүүлийн мэдээ яриад штэ. Ёслолд засгийн газрын олон сайд, Оросын элчин сайд нар, ардын намын ба хувьсгал залуучуудын эвлэлийн гишүүд, Монгол, Орос хөдөлмөрчин ард, цэрэг бүгд 2000 шахам хүмүүс оролцсон гэдэг мэдээ тэн дээр байна. Тэгэхээр үүнээс өмнө 1919 онд Свердловын оршуулга гэж болсон юм л да. Свердлов гэдэг хүний. Свердловын оршуулгаар нэг энэ большевик оршуулах зан үйл үүссэн гэдэг. Нэг улаан нэг сайхан тэ большевик гарыг их алдартай үнийг нас орангууд нь тэндээс нэг оршуулгууд нэг большевик зан үйлийн оршуулга бий болсон байна шүү дээ. За ингээд ямар ч ингэж Сүхбаатар Жанжны одоо тэр юг шарилыг ламын сонгосон газарт оршуулсан ба. Тэг хичээнгүйсээ цэрэн төрж одоо гашуудлыг хэлсэн гэж. Тэр гашуудлыг нь хэлээ л да. Сүхбаатар чиний гайхамшигтай гавьяа зүтгэлийг түмэн үед хүртэл түгээмэл алдаршуулахын тулд хөшөө чулуунд сэлэн судар шаширт тэмдэглэмөө гэж цэрэн төрж хичээнгүйсэд одоо ингээ гашуудлыг үгээд дуусгасан ба. Ийхүү Сүхбаатар толгой дээрээ төвд ном уншуулахын зэрэгцээгээр түүх намтраа тоочуулаад андгаа тангарах сонссон цаашид жишг болгон үлдчихэ. Түүх намтраа тоочулсан гэдэг нь Сүхбаатар чиний гайхамшиг гавьяа зүтгэлийг түмэн үед хүртэл гээд тэнгууд андгаа тангарах сонсон гэдэг нь түмэн үед түгээмэл алдаршуулахын тулд хөшөө чулуун зээлэн судар шаширт тэмдэглэмөө гэж андгаа тар өргөж байгаа сте. Тэгэхээр энэ нь цаашдаа жишг болж хуурч манай оршуулгын заавлыг. Зөв. Яг энэ цаг мөчөөс эхлээ одоо хүртэл тоочдог штэ. Одоо энэ хүн маань ийм ажил хийсэн юм хүн гэ тэ. Тэгээ үе үед танийгаа мартахгүй гэж андгаа өргөдөг үстэй. Ингээд энийг яриад байгаа шалтгаан тийм ингээд хөгжөөд байгаа. Мөн түнчлэн толгой дороо чулуу ивүүлэлгүй харин толгой дээрээ буюу буршин дээрээ чулуун пайлуур одоо босгуулсан байна. Энэ ч бас хэдэн жилийн хойно соёл болсон. Гэхдээ яг Сүхбаатар Жанжныг яг ингэвэл болцсон биш үү? Бас энэ хүртэл нэлээд зам туулд шүү. Бас нэлээд удаа. Одоо чинь 60-д оны нэг өглөө кино байгаа. Нөгөө Сүхбаатар Жанжны тухай. Өглөө киноны төгсгөл дээр нөгөө сэлэм тогмдыг оршуулж байгаа хэсэг гарч. 1920-ад онд тогмд ингээд өөд болж байгаа юм л да. Буудуулж байгаа тийм гол тусанд орж байгаа. Тэгсэн түүний ингээд оршуулга ёслуулж хүрээнд тэр кинон дээр штэ. Түүний авсны урд тогмдын ингээд хөргийг гартаа барьсан ингээд. Хөргийг ингээд сарнаас цэцгэр хүрээлч гэсэн. Авсыг нь мөн адил ингээд цэцгэр хүрээлцэн нэг ингээд модон тэрэгэн дээр ингээд түрээд явж. Ард нь яваад жагсаалын дунд болохоор гуйлан хөгжмийн бүр бүтэн ингээд анги хөгжмцэн байдалд алгаж байгаа. Ингээд тэнгууд нэг газар оршуулах гээд нөхөө хугц нөгөө авсан ингээд дээр нэг байхгүй. Тэгэхэд Сүхбаатар Жанжин хэдэн зуун нөгөө гашуудсан үний өмнө үг хэлж байгаа. Энд чинь 60-ад оны кино болохоос яг 20-д онд жишээ сэлэм тогмд гэдэг хүн нас барсан бол ийм зүйл хийх боломжгүй. Бид нар монголчууд ийм оршуулгын зан үйлтэй байгаагүй. Ийм большевик маягийн зан үйлийг л нөгөө олон нийтэд киногоор дамжуулж соёлыг түгээх гэж хэдүүл ингэж оршуулдаг болёо гэдгийг
20-д онд ингэж ийсэн шүү гэж 60-ад онд харуулдаг байхгүй бараг 70-ад онд 60-ад он сүүлийн үеийн кино шүү дээ 69 оночлоо. Тэгэхээр энэ чинь үзэл сурталын бас нэг зэвсэг яваад байгаа шүү. Яагаад тэгэхээр 60 оны сүүл хүртэл энэ чинь оршуулгын зам үйл ингэж хийн шүү гэж сурталтаад шүү дээ. Үлгэр жишээ аваад төстэй байвлаараа амар. За гэхдээ энд нэг чухал өөрчлөлт орж иж байгаа. Тэр нь болохоор өмнө нь бол төв ном уншуулгын их гол байсан тийм үү? Харин одоо болохоор намтрыг унших. Одоо Скватер Жанчин тэр сэлэн тогмд ингээд намтрыг уншаад тэгээд нэг бөө ингээд марксизм ленинизм ярьдэн шүү дээ. Тэгэхээр одоо намтрыг нь унших тэр гавьяаг нь түүх болох нь гол болж арай өөрчлөгдөж байгаа. Төв номноос. Толгойд ороод чулуу ивүүлэх оронд буршин дээр пайлуур басах гэх мэт. За тэгэхээр нөгөө большевик хувьсгалч нөгөө Свердлов 1919 онд үгсэн гэж байна шүү дээ. Тэгэхэд улаан хувьсгалд гарц тохиовоо гэд тэрийг бэлэгдээд улаан дээр хар халз хатгадаг байхгүй. Улаан өнгийн дааван дээр халз ингээ хар өнгөтэй. Энэ социализмын жилүүдэд ёс болон тогтоод өдгөө нэгэнд хөвшцээ. Бид одоо оршуулгын машин явж байгааг бид нар тэр улаан дээр хар халзтай бид нар тэр тэмдэглэлээр мэдчихэж тэр нь улаан хувьсгалд тэ ингээд хар өдөр боллоо гэж Свердловын оршуулгаас болж энэ зүйл нэвтэрсэн байхгүй. Одоо ч манайхан талигаачийн хөрг оршуулгын ажил улаан дээр хар халз хатгадаг юм ч шүү дээ. Тийм шүү дээ. Зурган дээр нэг ингэсэн байдаг тий. Тэрийг хэлж. Тэгэхээр эн чинь 19 онд нас барсан нэг улаан хувьсгалч Свердлов гэдэг хүнээс л болсон юм байна шүү дээ. Энийг бол бурхан зааж өгөөгүй юм байна. Бүгдээрээ ингэж үүссэн түүхтэй юм байна тий. Түүх нь энэ юм байна. За хүн төрлөخت нэг доороо төвлөрөн суугаалсан сүдэн энэ оршуулгын асуудлаа шийдэх гарц хайсаар л ирсэн. Ер нь зөвхөн монголч гэлдэг. Улаанбаатар ч ялаагүй өнөөдөр энэ жишгэрл хөгжинд хэлж яваа тийм үү. Тэгэхээр үүнийг ярихын тулд хүрээнээс эхлэх ёстой. Яагаад гэвэл хот суурин газрын салшгүй нэг хэсэг бол оршуулгын газар байдаг угаасаа. Тэгэхээр хөрөө өргөжинд тэлэхэд хот суурингийн салшгүй хэсэг оршуулгын газар нүртэл бий болоод бас өргөжинд тэлнэ гэсэн үг. Хүрээний үед болохоор яадаг гэсэн гэхээр Богд хааны өргөө. Богд хааны өргөөнөөс 10 ли газар гэдэг нэг 5 км гэлж байгаа. Ингээд нэг радиус нь ингээд нэг цэгт татаад ингээд эргэн тойрны 5 градусын радиус дотор талигаачиг оршуулгыг хоригддаг гэсэн. Богд хааны ордноос 5 км дотор. Талигаачиг ил тавьдаг зарчлаараа хүрээнийхэн самбал хүндэв буюу одоо энэ 70 давхарт хүүрийг хөдөөлүүлэх уламж тогтсон байна. За тэнд ил тавьчих гэдэг. Хөдөөлүүлчих гэдэг. Гадаадын жуулчин гीचтийн гайхшиг төрүүлдэг энэ ёсыг халах нүрх ажил социализмын жилүүдэд өрнөж өдгөө дэлхийн жишгт хүрсэн. Яг л энэ ч хэцүү байхгүй. Энэ ч бидний мянган жилийн уламж л байдаг. Тэгтэл үүнийг одоо бид нар соёлт хүндрэлтэнтэй ийм байдалд оршуулж болохгүй гэдэг. Тэгээ социализм жилүүдэд энийг халах гэж байна. Үнэхээр хэцүү болоод тэгээ одоо бид нэг хүний ёсоор үгүй хүний ёс нь өмнөх нь хүний ёс ч байж магадгүй. Гэхдээ одоо бид нар дэлхийн жишгийн ёсоор оршуулж байна л да тий. Гэтэ гадныхын ирээд гайхаад байна гэдэг чинь нэг юм хэлээд байна тий. Одоо тэрийг нохоо шувуу идээд ингээ яваад идэх юм уу тий. Зууц явж идэх ч юм уу нэг аюултай бас тиймэрхүү хөрөг зургууд харж ирсэн юм. Ер нь тий. За хүрээний монголчууд бол ил тавьчих нөө тодорхой. Харин хүрээнд 1786 онд хаант Орсын консул байгуулагдаад хашааныхаа зүүн талыг Оросууд нэг оршуулгын газараа болгосон ба. Ингэснээр хүүрийг газар болдог хүрээний анхны оршуулгын газар бий болсон. Тэгэхээр 1786 онд хаант Орсын консул байгуулагдахад тэдний консул нь байрны хажууд оршуулгын газар байгуулсан манай хүрээний анхны оршуулгын газар гэсэн үг. Бид Маахур толгой гэдэг. Маахур толгой л тэгэхээр Монголын анхны булдаг оршуулгын газар байх нэ. Харин хятадууд тэгвэл яадаг гэсэн бэ? Хятад энэ чинь хүрээний тэр Орсын консул Оросууд ирэхээс өмнө хятад бүр их байсан шүү дээ. Хүрээний тэгвэл хятадыг яаж хөдөөлүүлдэг гэсэн. Тий, манжууч ч юм уу тий. Тий. Харин хятадын ширлийг Монгол газар оршуулгыг хоригддаг байсан. Ширлийг заавал нутгуунд буцаадаг. Энэ бол манай хотын эдийн засгийн түүх юм бас нэг талаараа. Яг л манай улсын нэг maaхан ч нэг сонирч тэнэгдүүч юм шиг нэг ухаантай ч юм нэг хачин гард юм шүү дээ. Энэ үхлээр нь бизнес хийцээ байхгүй. Монголд оршуулж болох заавал гээд. Тэгэхээр үхэл хүртэл логистик үйлчлэгээ мөнгөний урсгал үүсгэсэн гэсэн үг. Нутаг буцаах хүртэл нь авслаад Маймай хотын зүүн талын одоо тэр том хашаанд ингээ хураана. За. Тэгээд
Ер нь айхтар өмхий газар байсан гэж Позднев гэдэг хүн тэмдэглэсэн байд. Ингээ хятад оршуулсан. Одоо эхлээд тэр чинь авслаад ингээ хадгалсан. Маш өмхий газар тэр нь. Хүүтэн байхгүй шүү. Тэгээд тэрийг нөгөө мөнгө зөнгөө төлөөд тэгээд хятад улс руу одоо аваачихна шүү дээ. Энэ хооронд монголчууд тэнцээс мөнгө зоос авах нь. Гэтэл хөрөнгө чинээ муутай хятад байвал яах вэ хүрээнд? Ямар нэгэн аргаар одоогийн цагдаагийн актимийн хойно оршуулдаг гэсэн. Цагдаагийн актим үүнийг гэрчлэх зүйл тэр хавьяас олдсноос гадна Маймаачин хотын дайрхийн сүмээс оршуулгын цуваа гарч бүр яваа гэрэл зурагч хүртэл байдаг шүү. Бас өргөдөлтэй юм те авч чадахгүй тэгээд нэг. За Сүхбаатар Жанжин нас барсан жил буюу 1923 оны 3 сарын 16-нд болохоор анхны оршуулах журам гаргасан баг. Одоо нэг журамтай болж штэ. Тийм. Яг Богд хааны үед бол Богд хааны ордноос 5 км наадах аваач тавь гэдэг журамтайс бол одоо нэг арай өөр. Тэгээ надаас хол байлга гэдэг. Надаас түүх надаас хол байлга гэдэг журам штэ ер нь зүгээр инээтэйгэр хэлвэл. Ер нь л ойлгосон. За тэгэхээр тэр 23 оны 3 сарын 16-нд анхны оршуулах журам гарч байгаа шүү дээ. Бүр засгийн газар хуралдсан байгаа энэ талаар. Нийслэл хүрээний доторх хүүрийг цагдан сэргийлэх албаны газар хариуцгаар болж. Нэр бүхий ясчин томилн ингээд тушааж байгаа. За. Хүүр аж хөлсийг улсын сангаас олохоор тогтсож байгаа бүр. Тэгэхээр нэг цагдан сэргийлэх албанд нэг ясчин байх нь шүү дээ. Одоо хит хитэн. Тэр нь ингээд нэг тэ ил тавьсан хүүрийг ингээд ачих нь байна. Тэрийг нь улсын төсвөөс гаргана. Ямар айхтар тэртээ мэрэгчлээ тий. Хүүрийг аваачиж хаях тийм төрөл садангүй. Эсвэл хаягдсан хүүрийг одоо тэр албаны ясчин хотоос холдуулаад хаяхад хүүр тутамд 1 янчаан 50 мөнгө гэж заасан. 1 янчаан 50 мөнгө. Эндээс харвал хүрээний гудамжинд хүүр хөвтөж байдаг гэж. Гудамжинд. Тэрийг нь нөгөө ясчин маань аваачаад хүрээнс гаргаад тэ нэг бас л зүгээр тавьчихна. Хүрээс гадна л тавина. Тэгсний төлөө 1 янчаан 50 мөнгө авах нь шүү дээ. Сонин багаз. Харин жоохон амар мэдрэмж төрж нөгөө нэг 10 хэдэн жилийн өмнө ч юм уу нохооны ингээл те цогцсон тэр ингээд төвчээдэг байсан шиг байсан болов өнтер гэдэг одоо ярьж байгаа бүхний чинь төсөөлөн харансан да. Тий. Өнөөдөр нөгөө Сүхбаатар Жанжны төрсөн өдөр шүү дээ. Тийш дээ 2 сарын 1. 2 сарын 2. 2 мөлөө. За ингээд дараа нь 1927 он болж 8 сарын 3-нд засгийн газрын эрхлэх товчооны гишүүдийн хурлаас орон нутагт хамаагүй анхны журмыг гаргаж одоо хүрээний журмаа гаргачлаа. Одоо орон нутаг. Тэнд хүүрийг айл хүн нутаглахгүй хээр газараа тайлбж өвс бэлчээр бүхий өвлжөө бууц газрыг ариун болгоос зохих ийм дотоод ямд хариуцуулахаар зааж байгаа үнийг. Харин 1929 онд одоо л Улаанбаатар гэдэг нэртэй болсон. Улаанбаатар хотын захиргаанаас альва наснаас нөхцснийг нутаглуулах тухай 11 зүйлд дүрэн босруулж байгаа. Тэнд нь зүүн ба баруун алтан үлгийг хүүр оршуулах газраар сонгож тусгайлан ухсан нүхэнд болох. Үхэгсдийн дансанд тэмдэглүүлэх энэ зааврыг хэрвээ зөрчих юм бол 30 төгрөгөөс дээш төгрөгөөр торгохоор зааж. 29 онд л одоо л хүүрийг булгах журам гарч байгаа. 97 жилийн өмнө. Тэгэхээр тусгайлан ухсан нүхэнд булаад үхсдийн дансанд тэмдэглүүлэхгүй бол яах нь 30 юм уу түүнээс дээш төгрөгөөр торгуулах нь шүү дээ. Энэ ч маш их мөнгө байна. За ингэж явсараад 29 он тийм үү. Одоо тэнгууд 16 жилийн дараа 2 дугаар дайны дараа 1945 оны 5 дугаар сарын 29-нд улсын цагдан сэргийлэх газрын дарга Дэд Хурандал усан дорж үхэгсдийн хүүрийг хамаа бусаар хайж буй тухай илтгэх хуудас ингээд өөрөө тавьжаа. Тэр илтгэх хуудсанда тасганы овооны зүүн бас баруун жалганд нь хүүрийг ил задгаа хайсаар байгаад дурдсан баг. Гэтэл нөгөө 29 онд ч юм бол 30 төгрөгөөр торгоно гэж яддаг. 16 жил өнгөрчөөд хахад ил тавьсан хэвээрээс моз 45 онд 1929 онд хүүрийг болж оршуулж гаргаад хэдэн жил өнгөрч байл. Гэтэл монголчууд хуучин уламжлаа ил хаяад л байгаа гэсэн. Бас болоогүй. 1947 онд 47 оны 10 сарын 24-нд хотын захиргааны тэргүүлэгчдийн 16 дугаар хурлаар хүүр оршуулах газрын байдлыг сайжруулах 7 зүйл тогтоол гаргаж. Тэр тогтоолд нь ил задгаа байгаа хүүр, ил задгаагаа ясыг цэвэрлэх, оршуулах нүхийг үнэлэх, олноор хаяхыг шууд хориглож
нэг нэгээр нь тусгай нүхэнд австаагаар буулгах, хүүрийн газар сахиул бүр суулгах зэрэг арга хэмжээ авахар зааж. Хүүрийн газар сахиусуулна гэж манааш толгон гэсэн үг. Гэхдээ эндээс нэг цоош нь хоёр залт нэмэгдсэн байгааг анзаарсан уу? Нэг нь олноор нь хаяхыг хориглох. Нөгөөх нь авсанд хийх. Урд нь нүх гэж байсан бол одоо авс болж байгаа. Одоо авсны соёл ирж байна 47 онд. Ийхүү төр оршуулгыг нь одоо экстремжилж эхэлж байна. Монгол улсын төр. Одоо бүрд 47 оноос. Одоо бүрд хэж эхэлж байгаа. Миний харин сая дотор жоох ингээд муухай өргөд. 79 жилийн өмнө гэсэн үг. Одоо цаг хугацаар аялаа тэр үед очлоо гэж бодох ч одоо ерөөсөө айгаад явж чадахгүй байх нь шүү дээ. Энд тэн цогц таараа тий. За тэр бол тий. Нөгөө 50 жилийн дараах хүмүүс айгүй бол хоёулаа хараад айн штэ. Ямар муухай явд юм, ямар муухай юм бэ гэд. Тийм учраас бити ингэж бод яг гэвэл тий. Бидний одоогийн яг юу гэдгийг бид нар мэдгүй энгийн зүйл гэж боддог юм ийм 50 жилийн дараа ингээд тий харж чадахгүй байх магадaltaй шүү. За тийм учраас тийм өмнөх үеэ тэгж нөгөө шүүмж болдгоо маа. Хүмүүн. За хоёлаа арай нэг гоё ногоо юм ярэ. Тэгж байгаа буцаад орё. За тэгээ. За тэгэхээр манай нэвтрүүлгийн ивент засгчээр ногоо оноо гэдэг. Энэ оноо чинь өөр нэг инээдтэй юм шиг ингээ гадуур явдаа шүү дээ. Гэтэ тэр нь болохоор төр засаг хэрэг оноо гэдэг хэлвэл инээдтэй болж хувирдаг нь үнэн шүү. Харин үүнийг төрийн бус байгуулах хийвэл ямар гоё юм болдгийг би хэлээ. Яг би удахгүй яг нэвтрүүлэх хий. Сингапур ч юм уу те ингээд өөр ингээд улсууд хэрхэн иргэдтэй ногоон оноо гэдэг зүйлийг цуглуулад тэрнгээрээ ямар гой зүйл авч болдгийг энэ амьдралд нь ямар нэмэртэй болдог тухай би амар гоё нэвтрүүлэг гин. Тэгэхээр манай нэвтрүүлэг ивент чинь болохоор ногоон оноо байгаль гэдэг төрийн бус байгуулгын. Ногоон оноо байгаль гэдэг. Энэ Green Score гэдэг нэртэй юм аппликейшн байгаа шүү. Энэ аппликейшнд орохоор ингэх юм. Энэ бүр 13 жилийн өмнө байгуулагдсан шүү дээ. Тэгэхээр энэ тогтвортой хөгжил байгаль дээлтэй гэдэг ч юм уу бид нар ингээд одоо хит олон хэлсээр нэг утгыг баг ойлгож үлдсэн. Гэтэ энэ маш чухал үгнүүд байхгүй. Энэ эко ногоон хөгжлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм төрийн бос байгууллага. Тэгэхээр нийгэмд тустай байгаль ихтэй тустай те ийм одоо сайн дурын оролцоог дэмжих ийм зөв дааталт хөтлөх зорилготой л ийм платформ байхгүй. Жишээ нь за би ингээд цус хандивлаа тийм үү. За яг цус хандуулахыг надад мөнгө өгдөг л дээ. Гэтэ энэ цус хандуулаад би хэдэн хүний амь авч байгааг мэдэхгүй шүү дээ. Гэтэ энэ ч маш сайхан зүйл. Үүнд нь нөгөө энэ төрийн бус байгууллагын бас оноо өгье л да. Зөв ингээд за би 50 оноотой гэдэг. Тэгээ хоёулаа ногоо оноогоор гоё өрсөлдөж болно шүү дээ. Би ингээд зүгээр алхдаг бол одоо тий ингээд өдөрт хэдэн мянган метр алхдаг бол гэдэг ч юм уу нэг оноо цуглууллаа. Яг энийг сая зүгээр саяхан хошин шиг болгоцсон болохоор нөгөө энэ дээр бити бодорой. Энэ таныг л илүү гоё зөвлөх хүн болох гэдэг шүү дээ. Эсвэл юу вэ? Хашаантаа би мод тарэ гэж бод. Ногоо навч штэ. Тэгэд заурнаа чи хэдэн ногоо оноотой ингэхтэн чи 1000 гэхтэн би бол нэг 500 оноо гайхчихсан чи ямар амар ногоо оноотой ингээд чилэг тэрнгүүр тим юмараа илүү гарал гоё байгаа байхгүй. Тэ. Шүү дээ. Маш өндөр ногоо оноотой залуутай танилцуулсан. Өө ичтэйчгүй хүн байна. Яг үнэ. Тэгээ сайн дурын ажил хийдэг те. Тийм сайн үс их ажил хийдэг. Хуучин хувцаа чинь ингээд нөгөө энэ муухай мухарс үсгэр шатаах биш. Харин ингээд ядарсан хүнд өгөх ч юм уу. Энэ дээр ногоо оноо цуглуулдаг гэж бодъё л да. Ингээ бөө ногоо оноотой. Тэнгүүд энэнгээр би нэрээ гайхуулж биш. Энд нь таарсан одоо энд компаниуд орж ирж чинь жишээ нь Монс. Ногоо оноогоо наа чин шүү. Витамин болгох юм. Ямар гоё. Гэх мэт. Ямар гоё. Тий. Энэ бол яг ногоо оноохгүй. Тий. Жишээ нь би одоо гэрээ ингээд нөгөө дулаалга хийгээгүйж баян ингээл цахилгаанаар ингээд нүүрсээр халааж хахаар гэрээ сайхан дулаалч л та. Тэгвэл миний эн чинь нүүрс түлхэн нүүрсэл хэд дахин багасаал эхэлж шүү дээ. Тэгсний төлөө ногоо оноо гिचэлт. Тэгвэл ногоо оноороо нүүрсээ авах гэлтэй. Жишээ нь гэдэг ч юм уу. Ян зүрийн хойлоор хийж болно шүү дээ. Тэгээ эн чинь айгуу гоё те. Улс орнуудад хэрэгждэг. Тэгэхээр манайхын энийг одоо бүр яг зөв шатанда энэ нөгөө хэдий 13 жилийн өмнө эхэлсэн ч гэсэн одоо яг гоё болж эхэлж байна. Нөгөө энэ технологи их гоё болчлаа. Тэгэхээр манайхан App Store, Play Store-оос ч юм уу те тэр Green Score гэдэг энийг татаад аваарай. Миний аппликейшн байдлаар байрсан байгаа. Гоёц. Эсвэл Green Score цэг юм гээд ороод илүү дэлгэнгүй мэдээлэл авчлаа. За. Баярлаа. За буцаад үхэгсдийн ертөнц рүү очино. Хүүр оршуулах товчоо байгуулсан зүгээр нэг байгууллага биш. Үхлийг хүртэл удирдах механизм юм. За одоо 1956. Одоо ингэ найшлал байна. За 1956 онд Улаанбаатар хотын захиргааны шийдвэрээр хүүр оршуулах товчоо байгуулах болж байгаа юм л да. Улаанбаатар хотын хүүр оршуулах товчооны дүрмийг нь баталж байна. Тэнд
ийм дүрэн байгаа. Майн баяраар, Октябрийн баяраар улсын наадмаар оршуулга гүйцэтгэж болохгүй гэж. Тэгэхээр 5 сарын 1-нд 11 сарын 7-нд 7 сарын 11 12-нд оршуулга гүйцэтгэж болохгүй. Одоо ингээд үхлийг удирдах байна. Тэд нар төрөөс механизмыг хойд насны юм байна. Одоо хойд нас ч яг зүгээр би үхсэн байгаа шүү дээ. Тэг би ч одоо нэг сайхан чулууд ирлнэ үү, авсан дорно уу, нүхэнд болуулна уу, шатаана уу, энийг ингээд зохицуулж өөхмөр байна шүү дээ, тий. Тэгсэн чинь болохгүй тий. Дандаа юу хойд юуны баяр байна уу тий. Үүнээс өмнө болохоор 3 жилийн өмнө 1953 оны 6 сарын 13-нд Улаанбаатар хотын хөдөлмөрчдийн депутатуудын хуралдаанаас нэг шийдвэр гарсан байна. Тэр шийдвэрт бүр ингэсэн. Нийслэлийн дотор нас барагчдын хүүр оршуулгыг журамтай болгох тухай гэдэг шийдвэр. Нийслэлийн дотор шүү. Хөдөө нутагт биш. Тэгэхээр би одоо чинь ингээд салгалж яваад нийслэл дотор ингээд нас барчлаа гэж бодъё л доо. Тэ? Тэгэхээр саяны 3 өдөрт би намайг бол оршуулж болохгүй нь шүү дээ. Бас Сталины гудамж, Ленины гудамж, Чойбалсны гудамж, Марксийн гудамж, Энгельсийн гудамж, Октябрийн гудамжны аль нэгээр нь зөвхөн ганц удаа л тээвэрлэнэ. Ганц удаа. Яаж чам бузартуулах гэдэг юм уу тийм. Яг бол Сталин, Ленин, Чойбалс, Маркс, Энгельс, Октябрийн тэр агуу нэрсийг ингэж гутаажлахгүй. Аль нэгээр нь л яв. Аль нэгээр нь нэг л удаа яв. Ганц л удаа. Харин Сүхбаатарын талбайн баруун зүүн талаар харин бүр явж болохгүй. Одоо ийм шийдвэр гаргаж илаа шүү дээ. Гэхдээ ёс уламжлалт нь бас халдж байгаамаа. Тухайлбал эн чинь за яг би жилийн 3 өдөр нь намайг оршуулж болдгүй юм байна. Окей, би нас барцсан. Намайг оршуулж болохгүй. Гэхдээ тэгвэл энэ нэг 6 гудамжны би тэгвэл за бүр өөр газар явчихъя л дээ гэж бодъё. Тэгэхээр чинь би бусад харин 365 өдрийн 362-т намайг оршуулж болно тийм үү? 362-т нь. Тэгээд бүр за ингэж чад өөр гудамжаараа явчаа. Тэгээд намайг тэр шатаан уу, байрна уу, авсан тийм үү болно хамаагүй. Гэтэл одоо нөгөөдөгт нь бүр халдчих. Яа тэгэхээр тухай чинь 7 хоногтой байлаа шүү дээ. Үгүй одоо ер нь 7 хоногтой л 7 хоногийн 6 өдөр нь ажилладаг байлаа шүү дээ. Бид нар чинь дундаа ингэж байхад л хагас өдөр амардаг болсон шүү дээ. Хагас сайн гэдэг чинь хагас ажилладаг болохоор хагас сайн. Бүтэн сайн гэж чинь бүтэн амардаг болохоор бүтэн сайн л гэж байна шүү дээ. Хагас амардаг болохоор хагас сайн, бүтэн амардаг болохоор бүтэн сайн. Ийм учиртай тийм. Тэгэхэд 6 өдөр ажилладаг байлаа. Тэгэхэд 6 өдөр хичээл орно. Хувийн машин гэж байсангүй. За намайг ингээд оршуулах гаддаг. Яаж хянах юм болов гэж бодсон. Тэгээд яг нэг газар угаасаа тэнд л алтан үгүй зүүн ч юм уу баруун тэр алтан үлгээд л оршуул гэдэг угаас тэнд нүх ухцсан байгаа шүү дээ. Тэнд авчиж угаасаа намайг оршуулахгүй бол 30 төгрөгөөр торгуулна шүү дээ. 30 болон түүнээс дээш төгрөгөөр торгуулна шүү дээ. Тий. Тэгэхээр чин заавал намайг авчина. Тэхийн тулд намайг ямар нэг ингээд нэг машин тэргэнд тээвэрлэх хэрэгтэй. Гэтэл хувийн машин төв байхгүй. Улсад нэг хэдэн машин байгаа. Энийг л гуйна. Тэгтэл өдөр болгон чинь оршуулга явуулна. Нөгөө машин чинь ажил хийх байлаад оршуулга нь байнга явдаг болчихгүй. Тэгэхэд ингэх юм бол нөгөө улсын ажил алдагдаад байгаа. Улсын ажил алдагдаад харна. За яах вэ гэд тэгж чад. За ерөөс ингэ. Даваа юу биш ээ. Мегмар пүрв бям гарагт оршуулж болохгүй. Энэ нөгөө улсын ажлын наад машин чинь яг тэгээд нэг үнэхээр ажлынх нь одоо тэр машинтай тэр үйлдвэрийн нэг албан ажил нас орчих юм бол яг даваа юм уу, лавг юм уу, баасан гуравт оршуулж байгаа. Тэрэнд нь яг явг. Эндээс юу ч юм гэхээр мегмар пүрв бям гарагт оршуулж болох болчих. Яг л энийг Монгол ардын хувьсгалт намын ингээд тогтоолоор ингээд бүр гаргаад ирсэн. Мегмар гарагт, пүрв гарагт, бям гарагт хүн оршуулж болохгүй гэдэг. Чи уламжлуулаад тогтцсон юм шиг байна. Тийм, энэ чинь нөгөө манай шарын шимэнд ямар ч хамаагүй. Яг хамаагүй гэхээр манад тийм даваа мегмар гараг байгаагүй. Бидэнд хонь өдөр, морь өдөр, бич өдөр, луу өдөр. Тэгээд аль өдрийнх нь аль цагт одоо хүнээ гаргахын тийм л ёс байсан болохоос даваа мегмар бям гэж байсангүй. Тэгэхээр энэ Монгол ардын хувьсгалт намын тэр 50-аад оны шийдвэр байхгүй. Эндээс бас нэг марзын болдог. Энэ яг зүгээр одоо ингээд нэгэнд уламжлалчлаа. Одоо нэг марзын юм нэгэнд хүнийг 2 дахь 4 дахь хагасанд гаргаж болдог юм бол хүн малын ялгаа явах уу гэд мал гаргадаг өдөртөө болцсон. Маг өдөнийх.
Одоо чинь заримдаа ингээд хөдөө явж байхад мягмар гарагт өө танахаас нэг хонь авчиг гэдэг нэг ингээд те боодог хийж мэх гээд одоо те хорхогч мөх хийх гээд тэгэхээр өө маах өнөдөр мал гардаг өдөр шүү дээ хагасаа махсаа төчвөл тийм айл битүү шүү дээ. Үгүй та нар ч одоо юу мал гардаг өдөр гэдэг одоо энэ түүхийг ярих за чи зүгээр зайл гээд тэгдэг байхгүй. Дөрөвд өдөр одоо хүн хөдөөлүүлэхгүй тий тэр журам нь за хөдөөлүүлгүй гинэ болоод сүулдэ одоо тий хүн гаргадгүй мал гаргадгүй болж таарад явцсан юм уу тий ямар говьмтхай хорвоо вэ. За ингээд албаны машинаар нэг хийс илгүүцээг өгдөг нотлохын тулд хүүр оршуулах товчоос нөгөө улаан хар халцтай зөвшөөрлийн бичиг олгодог болсон байхгүй. Тэгвэл би нөгөө харин манай нөгөө тий ажлын нэг тэрний аав нь тэрний ах нь нас барсан гинэгээд ингээд би нөгөө албаны машинтай ингээд зугаалаад иж болно шүү дээ бас. Тийм шүү дээ. Тэгэнгүүт тэрнээс сэргийлэхэд нөгөө 19 онд нарсан Свердловын нөгөө уламжлалын нөгөө улаан хартай тэр халзыг машин дээр заавал наадаг гэсэн юм. За нэмээд хэлэхэд 1980 онд Улаанбаатар хотын захиргааны зарим хязгаарлал тогтоох тухай 249 дугаар тогтоолоор буршийг цэмдлэхийг хориглосон ба 80 онд. Буршаад цэмдлэхийг хориглосон. Тэрийн сүм цэмдэлдэг гэсэн. Шалтгаан их ингээ. Нэгдүгээрт цэмд нөгөө зардаггүй. Магч нөгөө хувийн хвшлэмж бүх юм уусах учраас цэмд зардаггүй учраас барилга дээрээс очиж гуйж авдаг гэсэн. Энэ чинь нөгөө цэмдлэх гэдэг шүү дээ. Цэмд нь олдохгүй шүү дээ. Одоо чи харин төсөөлж одоо би нас барчлаа. Чи намайг оршуулах чаа. Чи нөгөө тэрийг цэмдэлдэг гэсэн чинь цэмдтийг тэгэхээр нэг барилга дээр очиж гуйж авах байхгүй. Гэтэл тэр чинь улсын өмч. Тэр цэмд чинь. Улсын өмчөөс хэдий тавх. Тий. Хоёрдугаар цэмд ховор байсан бүр. За ингээд хойдон жил 81 онд бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлөөс улс орон даяар мөрдөх шарил оршуулах үлгэрчилсэн журмыг баталжээ. Энэ журмын 8 дугаар зүйлд ингэж. Шарил оршуулах уламжлалт заншлаас хэрэглэхийн зэрэгцээгээр одоо гэдэг нөгөө лам авчираад одоо энэ миний хэлж байгаа. Тэ? Шарил оршуулах уламжлалт заншлаас хэрэглэхийн зэрэгцээгээр социалист ёс суртахуун зан үйлд үл нийцэх хэрэгээр өөрчлөн үр ашиггүй эрсдэл, үр ашиггүй зардал чирэгдэл гаргахгүйгээр хүндэтгэлтэй оршуулах журам баримтлагыг иргэн бүр эрхэмлвээс зохино гэж. Үүнд нь оршуулгад 3-аас илүүгүй машин явахыг зөвшөөрнө. 3-аас илүү машин явахыг хориглоно оршуулганд. Яагаад үр ашиггүй эрсдэл зардал гаргалгүй социалист одоо ёс суртахуунд нийцүүлэх шаардсан их хүчтэй. Яагаад тэгэхээр Улаанбаатарын хүн ам нэмэгдээд хөдөө орон нутгаас шилжин иргэсэд манай нутагт ингэдэг, манай нутагт оршуулах ёс ийм байдаг. Манай нутагт хүнийг хөдөөлүүлдэг. Ингээд шин ёс нэмэгдээдсэн байхгүй. Тэгтэл энэ болгон ч нөгөө бүх юмд ингээд төвхтэй болж эхэлсэн. Журамлах хэрэгтэй. Тий. Тэгэхэд ингээд хүчээр журамлж юм л да. Гэтэл одоо сайхан шүү дээ. Манай ёсонд ийм ингээд хүний ёсноос босвол бүгдийг хийж болно шүү дээ. Гэтэл ямар ч хүүрийг ил тавьж болохгүй. Тэг чи хүний ёсноос одоо бол гаж шүү дээ. Одоо бол зөвхөн. За тэгэхээр ингээд янз бүрийн нөгөө хөдөө орон нутгаас шилж ирэхдээ ихсгээрээр шинэ ёс нэмэгдээд байгаа учраас тэр бүрийг тухайлан хэлж чадахгүй. Гэхдээ Оросууд ихэр суурч ихс үес тэдний оршуулгын зам үйлээс авсан зүйл нь нэлээд байгаа тийм. Жишээ нь хөшөөний чулууг их сүрлэг хийх, буршийг тойруулж хашаалах. Энд Оросуудаас л авч. Хажууд нь вандан сандал, жижиг ширээ хийх явдал. Ингээд сандал дээр суугаад тэ жижиг ширээн дээр нэг ингээд цай тавьчаа ч юм уу. Ингээд нэг гуниглаж суух мөх энэ ёс чинь Монголын ёс биш Оросын ёс шүү дээ. Бас жолоочийн одоо жолооч хүн өөд болчвол жолоочийн шарил дээр машины өрүүл зоох гэх мэт ийм үзэгдэл гарч байсан. Үүнээс гадна Оросууд нөгөө Оросууд суурьсан тэр хот суурин газар Оросууд чиг нөгөө поминки яаж уншдаг юм бол буюу гашуудал тайлах ёслол бас дэлгэрч байгаа. Гашуудал тайлах ёслол. Эрдэнэт хотын сонин мөн төвийн хэвэл дээр гашуудал тайлах нэрээр оршуулгын дараа бүр архицдаг басныг бүр шүүмжилсэн тийм юу гэдэг шүү дээ. Нийтлэл гэдэг шүү дээ. Энэ чинь нэг сайхан арх уух шалтгаан болж байгаа юм. Монголчууд өмнө оршуулах ихэд нэг төдийлөө олон хүн оролцдоггүй байж ирнэ. Яагаад гэвэл жирийн ардад хамаатан садан л байхаас нөгөө албан байгууллага хамт олон найз нөхөд гэж байсангүй шүү дээ. Хоцчоог болохоор. Харин хоцчоод ирэхээр оршуулганд нөгөө эмгэн л илэрхийлэхээр олон хүн ирдэг болсон. Харин хувь цай бол
бүх орцыг нь урьдчилан бэлтгэжгээд тэр орж ирсэн хүний тоогоор нийлүүлээд халаагаад өгч болдог хоол. Тэр хуйцаа бол үнэхээр яг баг оршуулгын одоо нөгөө хоош одоо гэж заримдаа бүр ярьдаг шүү дээ. Тийм босно. Имэлчтэй л өгдөг болохоор. За хуйцаа гэснээс 90-ад оны тэр тарчиг үеийн нэг сонирхолтой баримтыг орхиж болохгүй. Одоо яг нөгөө картны барааны үе. Тэ алддаг байсан шүү дээ. Энд чинь нэг айлд тий одоо сард яг тэдэн килограмм илсэн чихэр тэдэн килограмм масл тэгээд тэдэн ширхэг талах. Тийм л юм байна. Тэр нь яагаад хүрхгүй шүү дээ. Яг тэр нэг амар үеийн талаар ярьж байгаа шүү. За 1991 онд Улаанбаатар хотын одоо юунаас нэг захиргааны газраас нь ингэж иргэдийн үйлчлэх ажлын талаар авах арга хэмжээний тухай 199 дугаар тогтоол гаргасан ба. Тэр тогтоолоор иргэдийг үйлчлэх товчоог аж ахуйн хувьд бие даалгаад иргэдийг үйлчлэх буян гэдэг нэртэй компани улсын үйлдвэрийн газар болгож өөрчилсөн. Иргэдийг үйлчлэх буян. Гэхдээ одоо бид нар буян компани гэдэг чинь ийм учраас тээ. Тэр нь яасан гэхээр гол нь нөгөө хүнсний хомсдол болчиход байна шүү дээ. Хомсдлын улмаас Улаанбаатар хотын захиргаа оршуулгад зориулаад 17 дугаар дэлгүүр гэж байна. 17 дугаар дэлгүүрээс мах 20 кг-ыг, цэцгийн тос 2 кг, ургамлын тос 2 шил, цагаан будаа 4 кг, элсэн чихэр 2 кг, сүү 20 литр, гоймон 20 бодол, дээд гурал 4 кг, цай 3 ширхэг, хям 5 кг, үзэм 2 кг авах хэрэг болгож байгаа. Ямар лаг мэдээлэл вэ? Тэгэхээр хэрвээ би яг тэр одоо нэг амар барааны үед би нас барчлаа гэж бодвол бас нэг миний хөөрхий энэ нэг химжүүр намайг одоо төрс үнэлж штэ. Би бол нэг те ургамлын тослыг 2 шил хүрчих юм байна штэ хөөрхий бас те. Энд чинь нэг цэцгийн тос 2 кг, дээд гурил 4 кг энэ занд хүү энэ хүн бол те ингээд хөөрхий нас барсан юм чинь ингээд 17 дугаар дэлгүүрээс авах нь штэ. Хүн болох юм биш үү? Нас барсан хүн болгоо шүү. Зөв шүү. Нас барсан. Тэгээ яг тэрнгүүр та нар чинь нэг хойдох ажлын одоо хийх нэрс нэг. Харин тийм тэгэхгүй бол нөгөө тийм өдөр өдөрт нь хязгаарлаж өгсөн юм чи одоо буйны ажил хийх гэхээр олон хүн байлцайлахаа аргагүй таарч шээ. Тэгэхээр бас их хүнлэг байгааз. Тий. Гэтэ их өрөвдөлтэй бас яг энэ мэдээ зүгээр их өрөвдөлтэй бас төхөр. Гонигтай тий. Гонигтай. Тэгээ юм зарах боломж өгж байгаад нь одоо баярлна гэдэг чи одоо яг өгсөн ч үг юм бас тий. Тий их гонигтай. Нөхцөлөд л тийм байж. За Улаанбаатар хот бол яг төвдөө оршуулгатай шүү дээ. Бүр яг төв зэг дээр. Маа төв зэг чинь одоо манай ажлын газрын хажууханд байна шүү дээ. 1954 онд архитектурч Чимдийн загвараар Сүхбаатарын талбайд баригдсан бунхан тендрийг 7 дугаар сарын 8-ны 16 цагт нээгээд Алтан өлгөөс Сүхбаатарын шарилыг авчирч байршуулж. Энэ бол нөгөө цэвэр зөвлөлтийг дуурайгаад улаан талбайд байдаг Ленины мавзолейн хуулбар юм. Төр нийгмийн зүтгэлтэн нөгөө Самбуугай 1972 онд нас бараад орон даяар эмгэл зарлаад Сүхбаатарын талбайд өргөн цуглаан хийгээд шарилыг нь засгийн газрын ордны арын цэцэрлэгт оршуулсан. Саяхны хүртэл байдаг үлээ шүү дээ. Самбуугай шарил чинь. Ингээд манай төрийн ордон чинь урталтай болон хойдолтой ингээд хоёр шарилтай байлаа шүү дээ. Тэ. Хожим төрийн ёслол хүндэтгэлийн өргөө болон тамганы хөшөө барихад шарилуудыг буцаад нэг алт үлгийг шилжүүлсэн. За түүнчлэн бөөнөр оршуулах газар Улаанбаатарт 2 бий. Бөөнөр оршуулах. Бөөнөр оршуулах нь хувь хүний оршуулгын ёсноос огт өөр. Энд зан үйлээс илүү төр давмгаалдаг. Жишээ нь дайн, хилмигдүүлэлт гэдэг ч юм те. Эндээс л оршуулгын ёс үргэлж нэг амьдралын хэм маяг биш. Заримдаа төрийн одоо тэр юу гэдэж нэг зам мөрөлдөг нь харагдаж байгаа. За жишээ нэг нь Японы цэргийн оршуулга. Одоо maaхан яг энэ нөгөө бидний харин шиг нэвтрүүлэг эн чинь 2 дахь дугаар хийж штэ. Өмнөх дугаар дээр яг тэр Япон одоо тэр цэргийн оршуулгын тухай маш их яг бүтэн нэвтрүүлэг хийсэн те. Тэр нэг нь Япон цэргийн оршуулга. Дэлхийн 2 дугаар дайны төгсгөлд зөвлөлт холбооцсон айранд озлогдсон Япончуудаас 12318 хүнийг бүгд найрд Монгол ард улс руу илгээсэн. Тэднээс ажиллах хугацаанд 1617 хүн те нас барсныг 16 газарт Монголын бөөнөр оршуулсны зарим нь Улаанбаатар хотод байгаа. За энэ бол одоо цэргийн оршуулга чинь. Бөөнөр оршуулгын нэг нь хоёр дахь нь болохоор нэг хилмигдүүлэлт гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол Хамбын ов. Оршин суугчдын мэдээллээр Хамбын овоноос 2014 онд дагцандаа буудуулсан 600 орчим хүний цогц гарсан. Түүнийг Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн Пүрбат нөгөө Бурханчлаа магсан. Тэр суврагдар чандралан болсон.
ингээд ийм бөөнөр юу их юм хоёр юм байна. За ингээд хотчлт, газрын асуудал, зардал, логистик бас ариун цэвэр гэсэн орчин үеийн стандарт. Эндээс хамгийн практик шийдэл нь чандралах. Чандар бол өөр практик шийдэл. Тэгээд нэгэнтээ одоо хэрэглээ болчоор зан үйл дагаад бас бий болчдөг. 1997 онд нийслэлийн засаг даргын А123 тоод журмаар ширэл чандрал үйлчлэг явуулах журмыг баталжээ. За тэгэхээр монголчууд бид үхлийг тойрохгүй, тэгэхээр оршуулга гарцаагүй. Харин хаана, яаж, хэн шийдэх вэ гэсэн асуулт байнга өөрчлөгдөж ирсэн. Чулууд ирлүүлэхээс чандралах хүртэл хөгжсөн. Энэ бол нүүдлээс хот руу, шашнаас төрлөө, уламжлалаас зохион байгуулалт руу шилжсэн бидний түүх. Бидний аран шин. Бид энэ дэгжээгээр газар дэлхий дээшинг. Шин юм зул болдог гэдэг нь юм учиртай. Маш их баярлалаа. Нөгөө энэ сэдвийг хүмүүс бас төдийлөн яриад байдгүй те. Гэхдээ яг үндэ маш сонирхолтой юм чи ард толгонд нь түүх байгаа. Энийг бас мэдчихэвэл их онцлог те. Хүнийгүй үед нөгөө дагуул булчнаас ахуулаад нохоо малтай хамт одоо бүр те. Тийм үеэс ахуулаад одоо энэний хүртэл эн чинь нөгөө хөгжиж, өөрчлөгдөж, магадгүй ирээдүйд бас ямар өөр шин технологи гарч ирэхийг мэдэхгүй байх чинь те. Энэ тэгэхээр одоо бас оршуулгын ялчгүй түүх намтар бас мэдэх ёстой юм мэдээлэл байлаа. Маш сонирхолтой байлаа. Бүр үнэхээр сонирхолтой байлаа. Тэгээд нарийн олон мэдээлэлүүд авсандаа их баяртай байна. За тэгээд бидний арин шин нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлөө. За нэвтрүүлэг NTV Одондөр радио 83.3 107 гэсэн ослогоор та бүхэндээ хүрэлээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Эко үйлдэлийг ногоон оноо байгаль төрийн бас байгууллага эвэнтгэж ажиллаа. За студид хөтлөх зандаа орно хоёр ажиллаа. Тэгээд дараагийнхаа дугаараар иргэн уулзъя. Баярлалаа. За баярлалаа орно. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх нь үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондөр нэр дээрх Худлаа хөгжлийн банкны дансага 4191 Тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.